Эдийн мэдээллийн их хурцлал дундаас хэрэглэгч таны хүсэл шаардлагад нийцүүлэн улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж буй 80 мянган гаруй аж ахуйны жин бодит мэдээллийг нэгэн дор төвлөрүүлэн залгасан дуудлага бүрийг танд сэтгэл ханамж дүүрэн байлгахыг зорин ажилддаг. Нийслэл хотын сая гаруй иргэдэд шуурхай найдвартай таксигаар 24 цагаар үйлчилж хамтд пицца, чикниг хүссэн газарт нь хүргэж зар мэдээллийг цаг алдалгүй хүргэж байна. Дуудлага бүрээрээ биднийг сэргэлдэг хэрэглэгч танд баярлалаа. Үндэсний тэргүүлэгч 1919-50 мэдээллийн лавлаг. Шинэ жилийн мэд төргий.